Tolluk. Арван дөрв дүгээр бүлэг. Дараа нь бүх чуулган өөрсдийн дуугаа өндөрсгөн хашгирч, тэр шөн ард олон уйлалдав. Израилийн бүх хүүгүүд Мөсе, Аарон нарын эсрэг гомдолж байв. Бүхэл чуулган тетэнд. Бид Египтийн нутагт үхтгэсэн ч болоос. Эсвэл бид энэ цөлд үхтгэсэн ч болоос. Эзэн, яагаад биднийг энэ нутагт авчирч байгаа юм бэ? Элдэнд унахаар бидний эхнэрүүд, бидний бяцхан хүүхдүүд олцох болно. Египт рүү буцсан нь бидэнд дээр байх юм биш үү? Гэж байв. Тинхүү тед бивийдээ. Цөмөрөө удирдагчийг томлоод Египт рүү буццгаая. Гэв. Дараа нь Мөсе, Аарон нар Израилийн хүүхдүүдийн чуулганы бүх цугларалтын өмнө нүрээрээ унцгав. Тэр нутгийг тагнасан хүмүүсийн дотроос Нууны хүү Йошуа болон Ифунигийн хүү Калиб нар хувцсан өрөв. Тэд Израилийн хүүхдүүдийн бүх чуулганд хандаж ярин. Бидний тагнахаар туулан өнгөрсөн нутаг бол дэндүү сайхан нутаг болоо. Хэрв эзэн биднийг таалбал тэр биднийг тэр нутагт аваач иж тэр хүү сүү цөгийн балаар бэлгсэн нутгийг бидэнд өгөх болно. Зөвхөн эзний эсрэг бүү тэрсэл. Тэр нутгийн ард олноос бүү ээ. Учир нь тэд бидний олз болох болно. Тэдний хамгаалалт нь тэднээс зайлуулагдсан бөгөөд эзэн бидэнтэй хамт байна. Тэднээс бүү айх тун. Ингээлээ. Гэвч бүх чуулган тэднэрүү чулуу чулууд гэцгээч байла. Тэгтэл эзний цог жавхлан хурлын майхан дотор Израилийн бүх хүүхдүүдэд үзэгдэв. Эзэн Мөсед хандан. Энэ ард түмэн хэр удаан намайг голох вэ? Тэдний дунд миний бүтээсэн бүх тэмдгүүдийг үл ойшон тэд хэр удаан надад итгэхгүй байх юм бэ? Би тэднийг тахлаар цохиж тэднийг устгах болно. Би чамайг тэднээс илүү агуу, илүү хүчрэхэг үндэстэн болгоно. Тэгвэл та өөрийн хүчээр энэ ард олныг египчүүдийн дундаас гаргасан учраас тэд үүнийг сонсоод энэ нутгийн оршин суугчдад ярих болно. Таны үүл тэдний дээр догтон байх зур. Эзэн та нүүр нүүрээрээ тулан харагддаг тул эзэн та энэ ард олны дунд байгааг тэд сонсцгоосон билээ. Та тэдний өмнө өдөр нь үүлэн багнаар, шөнө нь галан багнаар явдаг. Одоо хэрв та энэ ард олныг нэг хүн мэд алах аваас таны алдар сууг сонссон үндэстнүүд эзэн тэдэнд тангаргалан амласан нутагт энэ ард түмнийг аваад чадаагүй учраас тэр тэднийг цөлд алуу хэмээн ярих бол. Харин одоо би залбирч байна. Таны тунхагласан шиг эзний хүч чадал нь агуу байг. Эзэн бол уурлах таудаа хайр энэрлэр илбэг гэм нүгэл хууль бусыг уучилдаг. Харин тэр гэм бурууг шийтгэлгүй орхитгүй бөгөөд эцгүүдийнх нь гэм бурууг 3-4 үеийн хүүхдүүдэд нь хүртэл буулгадаг. Би залбирнгүй. Та энэ ард түмнийг Египтээс одоо хүртэл уучилсаар ирсэн шигэн өөрийн хайр энерлийн агуу байдлын дагуу энэ ард түмний хууль бус явдлыг уучлаач. Тийхүү эзэн айлтан. Чиний үгээр би тэднийг уучлалаа. Харин үнэхээр би өөрийн амьд буйгаар тангаргалаа. Бүх дэлхий эзний яруу алдраар дүүрэх болно. Үнэхээр Египт болон цөлд миний бүтээсэн тэмдгүүд болон миний цог жохлон харсан атлаа ийхүү 10 удаа намайг сорин. Миний дуу сонсоогүй бүх хүмүүс өвөг дээдсэд нь миний амласан тэр нутгийг яасан ч үзэхгүй бөгөөд намайг голсон хүмүүсийн хэнэн ч түүнийг үзэхгүй. Харин миний зарц Калиб өөр сүнстэй байна. Намайг бүрэн дагаж байсан тул түүний орсон тэр нутг руу би аваачих бөгөөд түүний үр удам нь тэр газрыг эзэмших болно. Амалекчуд болон Канаанчуд хөндий талд амьдарч байгаа маргааш буцан улаан тэнгисийн замаар буй цөл рүү хөдлөхтөн. Гэв. Эзэн Мөсе Аарон нартай ярин айлдахдаа. Миний эсрэг гомдлож буй энэ хурам муу чуулганыг би хэр удаан тэлсэврэх вэ?
Миний эсрэг гомдлож буй Израилийн хүүгүүдийн гомдлыг би сонссон. Тэдэнд энэ хэл эзэн айлтж байна. Би өөрийн амьд буйгаар тангаргалаа. Та нар миний чихэнд ярьсантай адил дүнчлэн би та нарт үнэхээр хийх болно. Миний эсрэг гомдлсон 20 ба түүнээс дээш насны гүйцэд тоологдсон тооныхоо дагуу та нараас тоологдсон бүх хүний цогц нь энэ цөлд унах болно. Миний та нарыг суурьшуулахаар тангаргалсан тэр нутагт Ифуныгийн хүү Калиб болон нууны хүү Йошуа нараас өөр хэнч орохгүй. Харин олз болох нь хэмээн та нарын хэлсэн хүүхдүүдийг чинь би оруулж та нарын эс тоомсорсон тэр нутгийг тэд мэдэх болоо. Харин та нарын хувьд цогцсууд чинь энэ цөлд унах болно. Хөвгүүд чинь цөлд 40 жилийн турш хончид байх болно. Та нарын цогцсыг цөлд унах хүртэл та нарын үнэнч бус байдлын чинь төлөө тэд зовох болно. 40 хоног буюу та нарын тэр нутгийг тагнсан өдрүүдийн тоо ёсоор өдөр бүрийн төлөө 1 жил буюу 40 жилийн турш та нар өөрсдийн гин бурууг үүрнэ. Та нар миний эсэргүүцлийг мэдэх болно. Эзэн би айлтав. Миний эсрэг хамтдаа цугласан энэ бүх хорм муу чуулганд би үүнийг үнэхээр хийх болно. Тэд энэ цөлд устгагдаж тэнд үхэх болно. Химээв. Уг нутгийг тагнахаар мөөсөгөр илгээгдсэн буцаж ирэн уг нутгийн талаар муу мэдээг авчирсанараа бүх чуулганыг түүний эсрэг гомдлуулсан хүмүүсийн хувьд уг нутгийн талаар маш муу мэдээг авчирсан тэдгэр хүмүүс эзний өмнө тахлаар үхв. Харин нууны хүү Йошуа, Ифуныгийн хүү Калиб нар нутгийг тагнахаар явсан хүмүүсээс амьд үлдв. Мөөсө эдгэр үгсийг Израилийн бүх хөвгүүдэд хэлэхэд ард олон үлэмж гашуулцгаав. Харин өглөө тэд эртлэн босож уулархах нутг руу гарч бид энд байна. Бид үнэхээр нүглийг үлдсэн боловч эзний амласан газар руу явх болно. Харин Мөөсө энэ чинь бүтэхгүй атал. Та нар юунд эзний тушаалыг зөрчиж байна уу? Бүү яв. Эс бөгөөс та нар дайсныхаа өмнө нам цохогдно. Учир нь эзэн та нарын дунд байхгүй. Амалекчууд болон Канаанчууд тэнд та нарын өмнө байх бөгөөд та нар эзнийг дагахаас эргэн бодсон болохоор элдэн дунах болно. Эзэн та нартай хамт байхгүй. Химээв. Гэвч тэд уулархын нутаг руу дур зоргоорон өгсөн явлаа. Эзний гэрэний авдарч мөөсөж хуаранг оргисэнгүй. Тэгтэл уулархаг нутагт амьдарч байсан амалекчууд болон канаанчууд буун ирж тэднийг хядан хоормоо хүртэл тэднийг бут цаглав.